Сайн байцгаана уу та бүхэндээ 4:27-оор болох гэж байна. За 4:27 маань мод буюу чадахгүй гэсэн үгтэд үзнэ. Мод буюу чадахгүй гэсэн үгтэд үзнэ. Үйл үгийн өмнө орж тухайн үйлдэлийг одоо хийж чадахгүй гэсэн эзэн биеийг нь чадахгүй эсвэл нөгөө хийх хүсэл байсан сандлаар болохгүй байгаа юм байгаа. Монгол хэлний чадахгүй гэсэн үгтэй. За жишээн дээрээ 오늘 농구 하러 가요. За өнөөдөр 농구 буюу сагсан бөмбөг гэж байгаа. Өнөөдөр сагсан бөмбөг 하러 가요. хаадаа хийх гэсэн утгатай тоглох одороо нөхцөл аваад тоглохоор ката буюу явах гэсэн үгийг 가요 буюу асуух хуугийн асуух тэмдэгтний төлөвлөний үгийг ашигласан байна. Өнөөдөр сакс тоглохоор явах уу гэж асуусан чинь хариултанд нь мян 해요 уучлаарай. 약속이 있어서 못 가요. 약속 гэдэг нь одоо өөр уулзалт гэдгийг хэлж байгаа. За нийгүүлэгчд өсч байгаа нөхцөл аваад за 있어서 있다 буюу байна гэсэн үгийг 있어 тэгээ өгүүлбэрийн дунд одоо нөгөө осо нөхцөлөд алгаад одоо өөр уулзалт байгаа болохоор мод буюу одоо нөгөө чадахгүй гэсэн дүрмээ ашиглаад када буюу явах гэсэн үгийг каю гэж ургаад мод каю болгосон байна. Уучлаарай өөр уулзалттай болохоор явж чадахгүй нэ гэсэн байна. Хоёр дахь асуулт нь болохоор 발표 준비는 끝났어요? За 발표 гэдэг нь одоо илтгэлийг хийж байгаа. Илтгэлийн 준비 буюу бэлтгэл ажлыг хэлнэ. За нөхцөл авсан байна. За 끝났어요 гэдэг нь одоо тасноо бэлтгэл ажил нь дуусна уу гэсэн утгаар орж ирнэ. Илтгэлийн бэлтгэл ажил нь дуусна уу гэж асуусан чинь анио үгүй. Аажиг буюу арай, да буюу бүгд гэсэн утгаар орж ирнэ. Мод хийсоо буюу одоо арай дуусааг байна гэж байгаа. Одоо гурав дахь өгүүлбэр бол тари буюу хөлийг хэлж байгаа. Тарирөө нөхцөл аваад хөл тачида буюу одоо гэмтэх гэсэн үгийг таашаас нөгөө осо нөхцөл аваад таашаасаа гэсэн байгаа. Таашаасаа за хөл гэмтсэн болохоор үнлүн буюу дасгав үл нөхцөл аваад дасгав мод хийв хийхгүй хийж чадахгүй гэж. За эхнээс нь өгүүлбэрээ бүтнээр нэг уншин. 오늘 농구하러 가요. 미안해요. 약속이 있어서 못 가요. 발표 준비는 끝났어요? 아니요, 아직 다 못했어요. 다리를 다쳤어. 운동을 못해요. 자, өнөөдөр дасгал хийхээр явах уу гэсэн чинь уучлаарай. Өөр уулзалтай болохоор явж чадахгүй нэ. Хоёрт нь дараа нь илтгэлийн бэлтгэл ажил нь дуусноо гэсэн чинь үгүй арай бүгдийг хийгээгүй бүгд дуусаагүй. Гурав нь хөл гинцэн болохоор дасгал хийж чадахгүй гэсэн юм жишээ өгүүлбэр байна. Өнөөдрийнхөө жишээ дөрвөн болгоо үйл үгийн өмнө ороод ямар нэгэн үйлдэлийг хийх гэж байгаа нь үгүйсгэх хэлбэрийн нөхцөл гэж ойлгож байна. За одоо үйлбэрээ нэг орчуулгыг монголоор нь орчуулгыг яваад за тэгэнгүүтээ шууд өгүүлбэр тусбар орчуулаа яваад тэгээд шууд солонгосоор уншаад хичээл өндөрлөө. 오늘 농구하러
가요 부부 오늘들 사스 тоглохоор явах уу гэсэн чинь Яны 해요. 약속이 있어서 못 가요. уучлаарай уулзалтай болохоор явж чадахгүй нэ. За 발표 준비는 끝났어요. эхлэлийн бэлтгэл ажил дуусна уу гэсэн чинь 아니요 아직 다 못했어요. үгүй арай бүгд дуусаагүй байна гэсэн байна. 다리를 다쳤어. 운동을 못해요. хү신 гинцэн болохоор дасгал хийж чадахгүй гэсэн жишээ өгнүүдийг ашигласан байна. За тэгээ хичээл өнөөдрийн хичээлийг өндөрлөе. За хичээл өндөрлөхөөс өмнө дөрмөө дахиад эхнээс нь нэг тайлбарлаад тэгээд солонгосоор нь хөлбөрийн нэг уншаад тэгээд хичээл өндөрлөе. Гэхдээ удаанаар уншия тий. За өнөөдрийн дүрэн байна. Мод буюу монгол хэлний чадахгүй гэсэн үгтэй үзэн үйл үг ба үйл үгийн өмнө орж тухайн үйлдэлийг гүйцэтгүүлэх эзэн бие чадал хүрхгүй эсвэл одоо хийх сонирхол хүсэл байсан ч цааснаар болохгүй байгааг хэлдэг. жишээг уншия. 오늘 농구하러 갈까요? 미안해요. 약속이 있어서 못 가요. 발표 준비는 마쳤어요? 아니요, 아직 다 못했어요. 다리를 다쳐서 운동을 못해요. За би сүүлийн өгүүлбэрийг бол нэлээд удаан хэлсэн байгаа. Та бүхэн ч гэсэн жинхэнэ хэлээд үзээрэй. Дараагийн хичээлээр уулзтал түр баяртай баярлалаа.